амжилт чуд амжилт чуд альтрын оролд хэрхэн хөрч амжилтын уруу хэрхэн өнхөрснөйг мен спортын нийтнцдэх онцлог мэдээ мэдээллүүдийг амжилттай базна ариги ариги гол тулуфтик тулуфтик ошин спорт донки Ясгийн уртын арт ногдох яруу сайхнас эхлээд ядруухан мөгч ухаж төнхөх спорт база нэгтгэл Өдрийн мэндийг үргэлжи радио 104-рны тав спорт базаан нэвтрүүлгийн цоо шинхэ дугаарыг хүргэхэд билэм боллоо. За яг одоо бид нэттэй хамт та радиороолон фейсбүүкийн лайваар хамтгаа үзэгчтэй өдрийн мэндийг үргэлжлүүлээ. Тэгвэл ана их орондоллон тхий тэхнэ болж байгаа спортын уралдаан тэмцээний мэдээ мэдээлэлдээс товчхон тайлбан базан өргдөг. Спорт базан нэвтрүүлгийн энэ таваны дугаар эхлэхэд билэмсэн байна. За тэгэхээр өдрийн нэвтрүүлгийг сэтгүүлч хөтлөгч амарснаа хөтлөгч тайлбарлагч чимбат гэр бүлийн радиогийн найруулгач мизунаар Гэр бүл радиогийн 2 дугаар студи. 1 дугаар студиас спорт бодзон нэвтрүүлгээ өргөх гэж байна. За тэгэхээр өнөөдрийн хувьд бол хэд хэдэн сэдвүүд бол онцлог ярина. Улсын хорон за сагсан бөх, өөхөлөмгийн өштөд спорт ёртөнцид яг юу юу болж байгааг өнөөдөр бас спорт бодзон нэвтрүүлгээрээ ярих болно. За тэгэд эхний мэдээлэл хүргээд сумогийн өртөнцийн мэдээлэлтэй бас тэгсэн чинь. За 3-р тооныгийн спорт бодзон нэвтрүүлгээрээ жуда бох болон чөдөөтөхийн мэдээлэл талар хүргэсэн бол энэ удаа сумо өөхийн мэдээллийг бас өргөхээр бэлдлээ. За японы мэрэгжлийн сумо өөхийн хаврын хару баашо 10.14-ний өдрөөр Токио хотын Рогику Кокик хаан ордонд эхлэх гэж байна. За жилбэр Осака хотод болдөг хаврын баашо энэ удаад ковидос болоод а Токио хотод болохоор болсон байна. За тэгээд энэ удаагийн 3 дугаар сарын хару баашо бас хит хэдэг онцлог зүйлүүдтэй байна. За ихний зүйл болохоор их аваргауд маань иргэн ирсэн байна. За өнөө цагийн сумогийн хоёр их аваргалах хакухо даваа жаргал Какуро Ананд нар а иргэн ирэх иргэн ирж барилтаар болсон байна. За Якузаныгийн зөвлөс тэдэнд бол хатуу сануулга өгсөн. Хоёр аваргаын хувьд болохоор сүлийн гурван баашаа бол дарааллаж бол барилтааг зодоглоог байсан. Хакуха аваргаын хувьд өвдгэндөө мессэжлбар хийлгэсэн. За мөн энэ оны ихэр бас ковидын халдвар авснаас болоод нэгдүгээр сарын баашиг бас үндсэн байж байгаа. За Какурю Анундийн хувьд болохоор норооны бертлэс болоод бас хид хидэн баашаа барилтааг уудсан байгаа. Харин энэ баашад хоёр аварга маань хоёулаа зодоглохоор булсан байна. За тэгээд Хакуха аварга маань саяхан өгсөн мэдээлдэгээр ковидын халдвар авна гэж юуreso бодоагүй байсан. 1-р сарын төвд бол маш их төр юутай байсан. Билтгэл сайт дээр уусан боловч харамстай нь боригдл чадаагүй. Тэгээд сэтгэл их гонсор байна гэж ярьсан байж байгаа. За тэгээд энэ башад бас мөн ковидос болоод те халдвар авснаас болоод тогтогцсон 64 төвчөний 64 бох бүгд идэгрээд энэ харуу башад бол задголохоор болсон байна. За тэгээд А авраг маань ергээд форм бол машаатай хэлсэн. А энэ харуу баашаад хохоо авраг барилтаар бол мэрэгжлийн сумогийн дээд зэндааны макочи буюу дээд зэндаан 100т баашаагаа барилтах гэж байна. Тэгээд түүний өмнө 107 баашог барилдсан Каёоозыг ин рекорд өгдөй юм байна. Тэгээд удахгүй одоо ингэж сайн барилдаад бол энэ Каёгийн рекордыг басээ эвдэрч бас нэг том боломж байж энэ. Ганад өдгөө 35 настай их авраг маань тэгээд ингэ 100т удаага барилгах гэж хэрвээ энэ а хароо баша цайн барилдаад хэрөө түр авчихсан тул түүний 45 давтах түр болохоор байна. За тэгэхээр сумогийн өртөнцөө мэдээ мэдээлэл юм байсан бол NBA All-Star талбаат мэдээлэл өсөргийн NBA All-Star тун удахгүй буюу эрэх даваа гар гэвэлөө манай цагаар америк цагаар бол ерөнхийдөө бүтэсэний өөрөө монгол цагаар бол нэгтгэхийн өөрөө NBA All-Star болно. За All-Star-ын Слен банкын төрөлд цагирган дээрээс тавтлах төрлийн төрөлд оролцох тамирчид бол тодорчлоо. За тэгэхээр энэ тамирчдын талаар бас жоох яриада тий. За тэгээд Indiana Pacers багаас оролцохор булсан. За мөн Nerf Next багаас Obi Toppin. За мөн Phoenix юу Portland Trail Blazers-ийн а семос оролцохоор болсон гэсэн ийм мэдээллүүд энэ. За тэгэхээр энэ нь бол NBA All-Star-ийн тэмцээний их өндөр хүлээлттэй болсон. Одоо бүр өөрөөр хэлэх юм бол Aaron Gordon, Zach LaVine-ийн хоёрын All-Star-т үзүүлсэн үзүүлбэрүүд бол ер нь бол их дээд оргил зэхтэн тулгаа ятсан. Тэгэхээр түүнээс хойш ер нь бол жоохон сонирхолгүй болчлаа гэх мэт гээд яреа өөрөөнүүд яваад байгаа. Нодингийн хувьд бол одоо Derrick Jones Jr. NBA All-Star-ийн тэмцээнд бол ялтыг байгуулсан шүү дээ. Тийм энэжлийн хувьд бас эх яах вэ их вэ гэсэн таамаг үнэл ялгааг одоо ингээл хүлээлт хэмжээнд хүрэх л үү гэсэн энэ би сонирхчтийн хувьд бол одоо тиймэрхүү хүлээлттэй байна. Тэгээ нэг талаасаа オールスター гэдэг өөрөө бөхөдийн тоглолт энэ ч оролцож байгаа тамирчид бүхний зориулдаг боловч яг нөгөө нэг дээд зэгт нь ориолтн тулгацсан тэрэнд нь хөрхөөц хэмжээний үзүүлэлтх тэр тоглолтыг үзүүлж чадахгүй л бол тэгээл бас нэг жоохон ингээл унцаад байдаг болсон тийм талтай болсон. Тэгээд Стендаанкийн тэмцээнд оролцох гурван тамирчин мань бас энэ жил яг ямар ямар үзэлбэр, үзүүлж хэрхэн яаж өрсөлдчдийг дэлхийн нийтэд гайхуулах вэ гэдэг энэ хүлээлтэнд ор байна. Гэхдээ бас энийг бүг бас далайг бүг янд гэдэг энэ гурван тамирчин хин хин а сайн өрсөлдөөд ял түүнес илүү бас үзүүлж ялалтын төлөө бас урагшлах юм боломж бас хин хин байгаа мэдээж тийм ээ. Тэг юм тогтолтуудыг харж байхад бол тесрэлтээ ур чадвартай гэдэг бас хэд хэд удаа харуулаад амжсан юм тамирчид ус ажиглаж бай. Тэгэд ер нь бол таны хувьд бас энэ Слем банкын тэмцээ одоо спорт төрлөөс сагсан бөмбөг сонирхох хамгийн одоо мартагдахгүй зүрх сэтгэлд чинь үлдсэн Слем банк а тохолтууд яг ямар ямар тохолтууд байдггүй тийм. Үзэгч таач гисэн яг энэ ин, НБ-ийн Ислем банкын тэмцээнтэй холбоотой өөрийнхөө сэтгэлийг Гэр бүлийн радио 104.5-ын Facebook хуудсанд явьж байгаа лайв стрим дээр комент төр үлдээж болохосод нь 9861045 гэсэн мессежний дугаар дээр мессеж өччих болно. Тэгээд Ислем банкын тэмцээн бол ер нь бол цэвэр тухайн тамирчны бэлтгэл бэлтгэлтэй холбоотой тухайн тамирчнаас хамааралтай байдаг учраас өгөрөө бас ялгаатай даалтаа яг тухайн тамирчин өөрөө юу бэлтгэх тонигэд тэр моментид яг үзүүлж чадахгүй юу яг нэг тохиолдолд гоороо үзүүлэх нь хамгийн чухал нэг тохиолдолд гоороо үзүүлэхдээ өөрийнхөө бэлдсэн хэр хэмжээнд хамгийн төгсөөр нь хийх нь л өөрөө тэгэл дараа дараагийн шат руу үлдэж эцсээ финалт цом өргөх юм тохиолдлуудыг бас бий болгодог шүү дээ тийм аа слан банкын тэмцээнийг Яг гоот сэтгэлт хамгийн үйлцэг бол тэр 2000-өд оныхан байна. Нилээд нөхөн үеийн тэр нэг Винс Картер. Тэгээ Картер төрөс юм акреди хоёрыг үлдчихээ. Тэр хоёрын дуэль маш сонирхолтой байсан. Тэр үед би ясс ингэж аа миний дуртай тоглогч бол Трис Макреди байсан. Макредиг бас сайн тоглуулсан. Хоёулаа Торонтод байсан баха тэр ерч нэг хэсэгтэй Торонтогоос гарч ирж. Тэгээд Макреди Өдөлгө Орландо мужид л явсаа. Яг тэр олд дарын тэр тоглолтын зинзэн Ялангуя түр Винсентигийн гайхалтай тогтолтууд бол үнэхээр аа яг одоо ингээд слээм даагийн тэмцээнийг гэдэгээр альяар таашгүй тийм ээ. Би их хамгийн түрүүнд тэр боож ирж гин л да. Тэгэл тэрнээс өмнө гэвэл тэгэл Джордны слээм банкын тэр ах тэр аа тийм суулын шугамны шугам дээрээ сүсэрдэг, сүсрэлттэй гэж тийм ээ. Тэгээр нь бол гайхамшигтай гайхамшигтай юуны үзэлбэрүүд байгаа. Тэгээд ер нь бол хамгийн сүлд Арон Джордны өөрийнхөө багийн югд үлэлтер чинь нүүн нөгөн тэрнийхэд энчнээс давтлдаг штеп а тий багийн одоо юг хэмдэ хөвгчөө дэмжигч багийн сурчлагын хамгийн гол зэвсэг болсон нэг юу байдаг штеп маскрут яг зөө яг нэр нь орж хийжтэй штеп тэгэ маскрутны яг зөгсоожоод маскрут нь өөрөнгө ингэж эргэжгаад тэгэ хөлн доогуураа оруулаад сулга гараараа тохсон нэг тохлт байдаг тэгэ тэр тохлт бол үндсэндээ их гой тохтолтой байдсан. Гэхдээ Zack Lavine өөрөө эргээд бас яг нөгөө нэг Торголын шиг хөмний Jordan-г хийдэг зүйлээ хийж тухайн жилд бол ялагч болж гисэн. Тэр жилийн тэр Штенбанкын төмчний цуурлууд тэр хоёрын дувал надад яг хамгийн сүүлийн үед одоо сүүлийн үед сагсан бөмбөг үзэж сонирхож байгаа хүмүүсийн хувьд л хөөд залуучдын хувьд бол тэр яг хэсэг баг. Нин ялангуяа Zack Lavine-ийн тэр хэсэг, Aaron Gordon-ийн тэр хэсэг хоёр илүү их бас ахтарлын төвд байдгийм болоо тийм энэ цаг үеийнхэн дээс тоглолт хэмжээнд одоо орцж байгаа тамирчид маань өөрийн ур чадвараас гадна энэ бас ер нь урлаг болч л байна. Тohan тамирчны хөдөлгөөний эвсэл за тэр юу хэвээн тийм үзэгчд одоо яг энэ жил бүх одоттой маань үзэгчдэг болгож гисэн ч гэсэн өмнөх жилүүдийн хараахад тэр ордон цогц үзэгчдийг хэрхэн өөртөө татчихээн хэр интертаймэнт байж чадчихээн тийм хэр нь бас нөлөөлдөг. Одоо жишээ нь Dwight Howard бол маш интертаймэнт супермен асан тийм аа хээ үндэр төвийн тоглогч хүрнэ юу гэдэг. За үндэр төвийн тоглогч а чарганд дээрс тавлах тэмцээнд оролцохаар төдийлөн бас нэг тийм орлогтой гоё харагддаг. Гэхдээ тэр зул талаа өн хүн бол өөрийнхөө тэр энтертайнмент талараа бол нөхөж чадчихсан тиймээ машин оруулж ирээд машины лукер хүн гаргаж ирж байгаа тэр дээгүүр нь тогтчихчих жишээний хоёр шир тавьж байгаа. Юу н ян зүрийн тэр нөө супермэний өмсгэлийг өмсөж гарч ирээл тогтчихчих юм. Тимэрхүү зөөлөдөөр хүмүүсүүдийн одоо тэнд шүүж байгаа шүүгчдийн бол анхаарал сонирхлыгч гэдэг юм үү тиймээ татаад бас сайн гаралтай тоглолтуудыг хийжсэн тэмэрхүү зүйлүүд яг Iceland Bank-д югдээ яг тэр нь хагас хамгаалагч төвтлөгч хэвлэл эсвэл хагас хамгаалагч зэвшлийн одоо хит өндөр биш тамирчид оролцол хитрэх бас их гоё харагддаг хитрхийн намхан хитрхийн өндөр тамирчин одоо Iceland Bank-д оролцохор бас миний хувьд тийм үүний тийм байх гэж байна тийм яг McRedy Carter Kobe гэдэг юм уу те яг team нөгөө нэг SF дээр GF дээр тоглолтын тоглолч тамирчид авч тааж байна шүү дээ. Эднэр яг оролцохоор илүү гоё сонирхолтой болхиул та. Яг энэ удаагийн орж байгаа тамирчид маань ямар байрлал дээр яаж хэрхэн тоглолтог хүмүүс байны. Би бас яг энэ таларыг сайн харж амжааг хүэн л та. Аа, гол голдоо хамгаалалтын байрлал тоглолтог тамирчид. Тэгэхээр юу нь хамгийн сайн мэтгэн бол одоо энэ дундаас тэр Оби Топн гэдэг тоглолччийг уржигдэр үлээ. Уржигдэр нэг тохолт хийж яхаын арсан сулгаагаараа тохолт хийж илээ. Их тесрэлттэй бас а гой үзүүлбэр үзүүлэлт айгүй юу гэдэг амжуулт очиж байгаа байхгүй тэр нь солгоо гараараа гой төгсгөж хаджилээ тэгээд тэр мэрийг харахад бол ер нь бас гайгүй үзүүлбэр үзүүлчих болоо гэж л харагдсан за стеллиг одоо сайн хэлж мэдэхгүй юм байна нйн үгэл хэд тоглолтууд нь хараагүй яг болохоор сайн хэлж мэдэхгүй байна за семенсийн хувьд бол төсвөрт төсөлттэй ур чадвартай тоглолч тэр бас нёйг үзүүлөх баха гэж бодчих. Тэгээд ер нь зарим тамирчдын хувьд одоо нэг ялан гой NB дурд нь товолж ийсэн аавынхаан а ин биинг э хоодны тоглолтод оруулчихсан тоглолтуудыг тохлтуудыг хийх ч гэдэг юм одоо ларенис жуниорийн хувьд бас яг аавыгаа дуурайж тохл авто аавынхаа хийжсэн тохлтыг үзүүлэх гэж ингээл тэгэл тэр нь бас жоохон а хүчтгэл тааруу болоод гусагдсан ч гэдэг юм үгүй тэгэхээр ер нь бол бүх цаг үед одоо машин за тэгэл агаарын дроун за тэгэл янз бүрийн лимэл ашиглалаа шүү дээ тэгэхээр хамгийн гол нь харагдах байдлын хувьд за гуйстгэл ур чадвар хувьд бас энэ жилийн ол стар эслем данкийн тэмцээн бас анхаарлын төвд байна. За тэгэд давагаргийн өглөө. Одоо ч утахгүй боллоо тэ тийм. Mm -hmm. Давагаргийн өглөө эслем данкийн тэмцээн uh, нэг ялагч нь хэн болохыг бас хамт таарах болно. За тэгэд uh, дараагийн спорт базаагаар бас дараагийн баасан гархт нь аа бүх шилдгүүдийн талаар бас нэг зохс дорддож бас ярья тийм цагийг сайхан цагийг гаргаа. За тэгэхээр skills challenge skills challenge-ийг бас өргөжлөөд түргий. За тэгээд томчууд тодгруудын эсрэг гэдэг аа шашхтоогоор юу нь бол явдаг. Skills challenge-ийг хойд хинхэн оролцох болсон талаарх зургийг найруулагч маань одоо бас өгөх бага. За тэгээд жижгүүд дээр болохоор юу байна юм? Лука Дончич роберт гонктон крис пал. за томчуд дээр болохоор өчөө өч за нэг нь болохоор ньюорк нэкс-ийн тамирчин байсан. ньюорк нэкс-ийн тамирчин за тэгээ дээрэс нь их юм байгаа. доматос сабонос за джул срэнд ньюорк нэкс-ийн тамирчин джул срэнд энэ гурвыг томчууд тоцгоруудын эсрэг бол тулцдахар болчихё. скилс жилэнжорж одрын тэмцээнэл орохор болчихё тэгээ Яр нь бол яг энэ бүрэлдэхүүний ингээд харах юм бол жижигүүд бол аваад залчих магадлал их өндөр харагдаад байна ин ялангуяа ур чадвар сайтай Лука Дончич, Крис Пол, Каунттон энэ гурв бол гоостгөлөө сайн байгаа гэдэг энэ ур чадварын темзэн бас ялах магадлалтай харагдаад байна. За нөгөө талаас энэ Сабонос Өчевич Рендл гурав ч гэсэн энэ жил бол статистикуудын хувьд бол жиг тоглож байгаа. Дамжуулалт а товтолгоо шийдэлтгээл те бүх зүйлүүрэ бас жигд товлж байгаа учраас бас тэмч ямархан буугаад өгчгүй байх анман үзэх юм ур чадврын тэмцээн бол болох нэ. За ерөнхийн ур чадврын тэмцээнюудыг ингээд харчихад за ерөн л жижгүүд ялчих байх гэж их томчууд ялах тохиолдол байгаад байгаа те. Тэгээд ерөн энэ талар бас өөрийнхөө бодлыг тав сухаалцул. За энэ үүдэгийн бодлын товтолготын ур чадврын тэмцээнлэр за төрөүний хэсэг Крис Боллок донч хоёрыг би бол бас тэмчиж чинь. А Крис Болын товтолготуудыг бол Крис Бол юуны бас залуугаас нэгж тоглолтыг үзчихсэн ямар бас уран гоё залалттай, техниктэй, шидэлттэй тий тоглолт ч гэдэг. Одоо Phoenix Suns бас энэ жил маш амжилттай сайн тоглож байна. Тий Phoenix Suns-ийн амжилт бол ер нь бол энэ жил Chris Paul, Booker, Aiden нар нэгдснээр ер нь бол гайгууд яваад дэш шүү тий. Ер нь Chris Paul-ыг ингэ харж байгаад ямар ч бахт оцсон тухайн багийнгаа плөф ин бүсэд байранд бол ингээд ойруулад ирдэг юм бас гайхалтай тоглож байна. Одоо энэ бед бас удаан тоглож байна. Гисэн ч гэсэн өөр их нь одоо энэ гайхалтай тоглолт нь байсаар л байна. Одоо энэ жил одоо юу гэдэг юм ингээд боддгийн ур чадврын темцээнд бас өөрийгөө сорих гээд. А ер нь бол бас крис болыг бас дэмжиж авчаасаа ил гэж бодож юм л тоо. Аа. Тэг юм тэгэд ер нь бол бас л Ахмад Тэмүрчэндээ орох гэж байна. Карьер нь бас яг үе хуу дээрээ л толох гэж байна. Тэг нэг тал таа грис болын хувьд бол маш хазгуу тамирчин mm -hmm. азгуу тамирчин гэж бодож өгдөө. Тэгэлгүй гойны арын ширэмсний асуудлаас mm -hmm. болоод mm -hmm. за тэгэл а uh, лос анжлес клиберс баг нэг их гурвалд байсан штэ. Блэк крипн, кейс бол, а тендер, диандра, джордон гур байсан. Тэгээд их гурвал гэж нэрлэгдээд нилээд эднэлжэл цутгсан боловч эцстээ тэгээд их гурвал задраад клиберс баг одоо шал уур бүрэлдэхүүнтэй болчихсон юм байна. Крис бол ч гэсэн тэндрэ жард н ч гэсэн блэк грэб н ч гэсэн энэ тийш ингээд тэр нь явцсан өөр өөр багуудад байна гэвчлэн тэгээд ер нь энэ жилийн хувьд ч гэсэн аа миний хувьд зөвлөөр крисболын хувьд юу гэж бодож байгаа үгүй бивэл за энэ ур чадvaryн тэмцээн мэмцээн энэ бүхөд модд болох энэ төр улс оо яах вөх гол нь бэртлэгэмтлгүй байжгаад яг флопт нөгөө нэг ачааллаавад гэлэхээр гуйны арын шүрмс гэдэг нэг том асуудалтай штэ энэ нь бол байнга энэ дэс хэдрал өвдөл за тэгэл тоглолтууд өмжил заагаа тэрээс нь на боги хамжилтаас жоохон чангаах гээд. Тэгэхээр энэ жил бол бертл гимтлхөө байгаад пиник санс ингээд энэ чиг рүү үсэх юм бол блоптус шаггүй үр бүл өрсөлдөгч байхаар харагддаг. Тэгээд энэ амжилтаа бас илүү аххуулаад аврагын бүвж бас авчгийн төлөө зүтгүүл мэдээж ур чадварын хэмжээнд оролцоод сайхан шилдгээр тодорно гэдэг бол үндсэн нэр төр ирэг. Гэхдээ төвнөөс илүүтэй нэг зүйл бол Яхарахгүй л ихд олон жил тоовлж юм бас нас нь ажаа, карьер нь өрөдөж явсан тиймээ. Тэгэхээр яг энэ тал дээр бас нэг аврагын бүвчний төлөө илүү хүнс нэчлээ. Өгүүл бас зүгээр юм болов гэсэн хувийн бодол бас явдаг. Тэгээд сайхан сайхан тамирчд үүдэг харамсалтайгаар авраг авч чадахгүй тэгэл харьчна гэдэг ихээр харамсалтай байдаг л да тий. Тэгээд нин ялангуяа нэг оргилд нь хүрээд аврагыг наваад үдцсэн гэдг х юм бол өөр штэй нэг гоё өөр нүт юм дөрөн мэтрэмж авна штэй аль спорт тий аврын оргил нэгдүгээр харийн тэр ялалт гэдэг бол аль альч спортод их чухал байдаг. Тэгэхээр яг энэ нэг нэг төрөйг бас өөрийнхөө карьерний замланд мандаач бол кресболийн хувьд бол одоо ихэнх сагсан бөмбөгийн сонирхогч тех туртаа, элдвэртэй товлогчтой, хилдэвтэй товлогчтэй. Тэгэхээр би бас хөдөө бас тэгж бодож явдгаа. Тийм. Би одоо ингээд кресбол финикс санс гээд багийг эрдэсэн чинь Стив Нэйш тухайг финикс санс Стив Нэйш Ража Белтэй аа Шомэрон Амаир Стодмайнер гээд хүчрэх бүрэлдэхүүнтэй Феникс Санс гэсэн. Тэдний тоглолт бол үнэхээр гайхалтай. Mm -hmm. Тагталгоо масайтай 120, 30, 40 гарсан оноо байн галддаг. Эсрэгээр нь хамгаалч жоохон таараа байсан. Гэхдээ багудаа хожоод өгдөг байсан. Стивнэш удирлийн баг хоёр удаа дараалалд л үнжэнтэй тогложч болж ирсэн санагдчихээн. А тэр mm -hmm. жил ингээд 2 жил дарааллаад Феникс Санс баг өөрөө маш сайн байсан. Стивнэш цайн байсан. Багийнхан хамтрахч ч сайн байсан. Гэвтэл Коби Болл, Шейкер, Шакил О'Ниллоор өдөр тусн лосанчл экс клубд бол яатчгүй блофи 2 дугаар шат надаад ингээд 6 тоглолт 7 тоглолтод хожигдчихсэн бас гашуунд түүхүүдийг санажин тэр үед бас нэшиг бас аа финиксанс багтаас авраг авчаасаа гэж бас харж исэн гэтэл чи яг харггүй л кобигийн 90 үе дарагдсан л да шинэ залуу тоглоч яранд яг харггүй дарагдсан тий Тэгэхээр ер нь бол яг ингээд нэг тим одоо тохироо нор бүртчлээ гэж ийтл нэг цорцон гар гарж ирэл тэгээд ер нь бол тэр чигтээ тэр спортын амжилт түүхүүд ихэд гойлол хазаалгал өвчтэй түүний нэг нь тодохойх тодхон жишээ бол яхаг гойн Dallas Mavericks-ын ээ лидер болчоод байна. Одоо л лидер гэж хэлчихэд л өөстө буруудахгүй. Luka Doncic. Doncic-д магадгүй аа сайн тасгалжуулагч байгаад энэ системийг бас сайн удирдсэн сайн тасгалжуулагч. За тэгээд дээрэс нь Kristaps Porzing гэсэн нэг тус хэрэг жадахгүй байна. Өөрөө бас нэг ээ Birtelгийн гимтлийн асуудлаас болоо. За тэгээд дээрэс нь ямар нэгэн байдлаар ин на локо данчч яг нэг гар хөл болоод очиж сайн ба олдохгүй юм л да. Одоо солицогоор авчирсан хүмүүс нэг гэхэд ихэнх нь яг нэг үргээ 100% гүйцэтгэж чадахгүй. Өөрөө бол гахалтай гахалтай ажлын шийдлүүдийг шийдэл өөрөө ч ингээд сайн үзэйлээ. Гэхдээ багийн амжилт нэг ч хангайг таагааны бас нэг жоохон тийм л хангай таагдаад байна тий. За жижигүүд бол ирэхэд нэг юм ирэх үү. За томчуудын хувьд бол одоо Domat Sabonus бол А энэ жилийн хувьд бол маш онцгой тоглогчтэйг үзүүлж байгаа Жулс Рэндли хөвдөж ч гсэн нодинжилчсэн Өчөөвич бохоодд болж исэн энэ жил ахаал бохоодд боллоо тэгэхээр энэ тоглогчд бас нэг потенциал байгаад байна Орландо Мижик ба Арнгордын Өчөөвич гэдэг энэ хоёр хүний нуруунд байгаа оловчгой одоо энэ жилийн хувьд бол Арнгордын хувьд бол бэртлэг имтлийн асуудлаас болоод юм бол Орландо Мижик амжилт бас төдийлэн сайнгүй байна гэхдээ Өчөөвичийн хувьд бол өри хавар чадвар потенциалтай төлөвлөгч гэдэг бас лиг төдийгөө дэлхийн хэмжээнд саруулад байна л та тийм ээ за skills болон ур чадварын тэмцээний хувьд эдгээр тамирчид бас оролцохоор болсон байна тэгээд томчууд ялах нь хожгууд ялах нь даваг эргээг оглоо харгал үзчихтэй тийм ээ за тэгэхээр дараагийн нэг чухал өрсөлдөөн яг харгуйн Б олд старт 3 ононы шилдгүүдийн ицэд байдаг. За тэгэд 3 онд шидэгч наар. За тэгэд энэ жилийн хувьд маш олон тамирчид бол нэр өгсөн байна. За Boston Celtics-аас аа тамирчид өгсөн байна. За нэг ялангуяа Stephen Curry энэ жилийн хувьд оролцох юм байна. Тэгэд ингээд ботхор их гоё тулаанууд болох нь. Dame Booker-ийн хувьд нодин жилийн аврага хамгаалах юм хүнд хэц шалгуур байна. За Cleveland-ийн хувьд 3-р саан шидэж байгаа За Джейсон Тэттом, Джейлен Браун гээл те. Доноун Митчел гээл. Эдгэр тамирчтаас юу нь вулаа таны хувьд бас хэнийг харж байна? За юу нь ингээ харахад бүгддөр жигтэхэн те. Яг тэр нь юм гээд хэлчихэд бас хэцүү л харагдаж байна л да. Яг юу гэдэг шидэлтийн техник эдгэр бүддэрээ сайт таах. Хамгийн гол нь 3 онны шидэл маш хурдан шиддэг тамирчид хараадахд бол юу нь авраг авч ирсэн төгс төгөлдөр байдаг. Тийм, маш хурдан аваад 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 шиддэг те. Бараг цагэрэгруу харахгүй шиддэг. А яг миний татхан оо 3 ононы шигтгэн Тэж Стайковч маш их гайхалтай шигтдэг ус стейковч юм yes. тий. Тэ, mm. Тэр 3 ононы авраг болж исэн шигтлүүдийг санаж инч гэдэг юм бэ тий. А Стефен Кэри за ер нь Девн Бүкер яг хийж мэдэхгүй наа Доном Митч гэсэн маш сайн тоглогч тий. Тэгэхээр эднер маань маш ер нь яг ингээд энэ жилийн бүх хоттын а тагрын дээрээс давтлах skill challenge гэдэг юм уу энэ хоёроос надад илүү 3 онооны шийдтлээх юм гинц нэлээд сонирхолтой байх бол гэж харж байгаа. Тэгээ миний хувьд бол одоо энэ дундаас заа клавиныг их тэмжиж байна. Лавины өөрөө энэ жил бол Чикаго Bulls-ыг хэвчээн чирж байгаа. Тэгээ тэр ч удааараа бас нэг жижиг юмнд ялалт байгуулад ингээд гоё өвчлөө. Тэгээ лавины хоч нэг удаа нэг гимтхээс өмнө stand-up-ын тэмцээд оролцоод түрүүг авчихсан шүү дээ. Тэгээ тэр жилээрс эхлээ би лавиныг үрэн дуртай их даруун хүн өөрийнхөө хийх хэрэгтэй чимэгүүхэн хийгээд явдаг. Ялдын ангийн Майко mm -hmm. те тим тоглогч гэж өвдө бас бодож явадаг. Тэгээд энэ жилийн хувьд бол Chicago Bulls багийг үл их чирж явж байгаа. Тэгээд тэр ч утгаараа түүний гурван шидэлтийн хувь бас өндөр багаа. За бусад тамирчд гэвэл ялгааг бол одоо сайн тогөлчлэн дэ. Step бол одоо Clay Thompson байхгүй ч гэсэн багаж хирээ явж гин. За тэгэл Jaylen Brown, Jason Tatum хоёр бол босс нэг бол авч авжаа сайн тоглож байгаа. Dembo таа нам мечил гээл ингэж явчихна. Хамгийн энэ жилийн хувьд бол 3 онооны шидэгчдээс дэмжих нэг хүн нь одоо яхахгүй заклавин л юм да миний хувьд бол. Аа заклавины тоолтыг сая амраа ман хэлээштэй тологч мөн хов тологчийн хувьд бас тийм яг зөв эрг одоо тийм тологчоо гэдээ яг ийм тологч нарт өгдөг нөө спортсмен гээд шагнал өгдөг энэ би ялангуяа энэ шагналиг бол одоо юу гэдэг яг тэр далуучууд болон лигийн нүүр царай болж байгаа тий улгэрч төгөлөгчдөө энэ тоглогчид шагналлыг бол wins carter болон grant hill гээд тоглогчнаруус олон жил авчиж байгаа нь санаж байна яг тэдний хөдөлдөх юм бол яг багийн лидеруд байдаг гисэн хэрнээ юу гэдэг аа яг одоо энэ интертайн зарим одоо од болсон тоглогч сон маань бас яг тэд талбай дээрээс гадна амьдрал нь бас тий амьдрал нь олонний дунд байгаад бас сарта мурта байдаг шүү дээ тэмцүүлүүдэд юу өвтгөлдөг гэдэг тэг юмх яг спортс мэн тий яг тэгээ талба дээр байхдаа бас нэг жоох ингээл хил ам гаргаад хэлтэн янзаар тамирчтай шүргэлцдэж, шүүгчтэй яриад, үзэгчтэй яриад тангил яддаг хүмүүс бол байгаадаг. Лавины хувьд бол team character бол нэг их ажиглагддг тул тэгээл ер нь тэр бүхнийн их хайрыг татдаг их зөв хүн, зөв дүр төрхтэй. За тэгээл дээрэс нь Chicago Bulls-ийн амжилт энэ жил тэгээл таруухан байгаа ч гэсэн. За лавин лавинта нэг сайхан хоёр бохооддаг авдэрхэд энд горуу нийлээд одоо өнөөгийн шилдэг амжилттайг үзүүлээ дээшэ гараад ирсэн бүрэглэн нийц шиг бас явж болохгүй гэхэ харахгүй санагдад байгаа нь бас mm -hmm. гойс санагдад байгаа. Тэгээд ер нь нэг тим чимээгүйхэн тоглогчд өөрийнхөө хийх ёстойг хийгээ явчихдаг тим тоглогчд би их дуртай хайртай байгаа гэх мэт л та. Дэмбөрийн mm -hmm. mm -hmm. хувьч гэсэн бас л нэг тэгээ шаарлагдаад байдаггүй. Гэхдээ саяхан нэг гаргалт төрүүлсэн зүйл нь одоо утхгүй энэ биеийн 5 өдрийн тоем дээр ярина за шинжлс лекерс багтай тоглолтод 3 дугаар үе тоглоод 3 дугаар үед техникийн алдаа аваад намсалтаар талбайг өргөсөн тим бүкри үед. Тэгээс үеийн үед нэг нэмхтэй үед нэг нэмхтэйте орооцлоо орооцлоод бас ингээл нэр хүн дараараа гэхэл юмнууд ингээл яваад байгаа тий тэр бүхэн ингээд бас нэг ховгонд нь бас нэг жоохон тааруугаар нөлөөлөед байгаа юм болов гэсэн тиймээ бодол бас байгаа дээ. За тэгээд 3 онооны шидэлтийн тэмцээний хамгийн шилдэг нь шилдэг болж исэн хоёр тоглолч хүн ч байх. Нэг ялангуяа Stephen Curry, DeMarcus Lowry-ыг энэ зэнтэнээс онцолхын зүйтэй. За, тэгээд үний эсрэг, хоёр аваргууд эсрэг өмнө нь яг энэ төрөлд бас оролцож байгаагүй. Залуу тоглолчид бас өрсөлдөх нь. Аа, тэгээд хин даваагаар гээ өглөө шилдэг sniper man мэрэгэн бууч болж аа тодорхойг даваагаар гээ өглөө бас хүлээвч үсгэн дэ, тийм ээ. Аа. Тэл байх тийм ээ. За, тэгээд бид нэрийг аа энэ ирэх даваагаар хэвч эндээгийн бодгийн даалт mm -hmm. хотгийн бодгийн тоглолт хүлээж байна. Тэгээд гайхалтай сонирхолтой гоё тоглолтууд болно. Тэгээд даваа гараг маань бас манай Монголд бас амралтын өдөр тохиож байгаа. Тэгээд энэ бие сонирхчтой болон хүүхд загваачтууд манаас Тэгэхээр хэвээр л хийж байгаа сайхан үүсгэн тэг. Тогтоо үүсгэн тэг. Тэг өмнөө нь бол дандаа ажлын өдөр ажлын өдөр таарчаал тэрийг нь үүсгэх гээл бүр хэцүүд дүүсэн шүү дээ. Энэ жилийн хувьд бол үнэхээр энэ бэ үүс КОВИДтай байгаа юм чинь сайхан гэрте бай гэсэн шиг л бүхэлдээ тохилтын яг гоё ингэ таарууллаа. Тэгэхээр бүхэлдээ тохилтын өглөө сайхан босч байгаа л 50% сайхаа одоо тэгэл л үзэх нь шүү дээ тийм гурван өдөр болдық товлт байна энэ жил бас ковидээс болоод нэг өдөр тийм бүгд дараа араасаа болохоор байна нэг өдөр ар араасаа за тэгээд ерээс нь үзэгч хөө үзэгч нь бол бүх үзэгчтэн нь бол мэдээж онлайнд байгаа гэхдээ дэрн үзэгчгүй тэгээд өрсөлдөн гэдэг хэрэг бас нэг талтай хэвч үгүй яг орд ордчихж байгаа тамирчтай үед бас гүцтгэлээ яг гүцтгэхэд бас нэг жоохон зүү авах байх тийм яг л нэг тийм ордын өөр амс уур амсгал байхгүй алгад ашилт байхгүй мэдээж хүмүүс шум өгөхөл байхад гэхдээ яг энэ жилийн тоглолт бас нэг энэ жилийн бөхөдийн тоглолт бас нэг юм үзвчгүй болж байгаа гэдгээр бас түүхэнд бичигдэх юм тоглолт ус болж байгаа тийм аа за тэгэхээр слем банкын тэмцээн NBA All-star-ийн талар бол ярьлаа скилл челленж 3 ононы шийдлүүдийн талаар ярьлаа. За тэгээд дараагийн мэдээллийг үргэлжлүүлье тий. За тэгээд за би түрүүн сумогийн мэдээлэлд бас дутуу нэг хоёр мэдээлэл орхисон байна. Тэр хоёр мэдээлэл бас аа ер нь бол сумо сонирхогчдод аа манай оронд бас маш их байдаг. Ягаад гэвэл манай хүчрэг бөхчүүд маань одоо сумогийн Японы дэвжээгүүд эзэгэнж байгаа. За тэгээд яг уу сүүлийн үед бас Японы бөхчүүд бас мэрсэр гарч ирж байна. Ялангуяа сүүлийн 3 башаад манай хоёр их авраг Барилдааг үү гэж ясэн үүнтэй холбоотойгоор Японыгчуд яг 3 жил маш дарааллан төрүүлсэн байж байгаа. За mm -hmm. энэ Дайшо болон Такакоши Шойданаар төрүүлсэн байж байгаа. Mm -hmm. За энэ сард бас сонирхолтой зүйл нь болохоор Тэрано Фужи ган эрдэн Озки цолоо эргүүлэн авахд маш тун ойрхон ирсэн байж байгаа. Mm -hmm. За өнгөрсөн оны 2020 хайр, оны Нагоя баша 7 7 дугаар сарын Нагоя башад гайхалтай барилдаж а төрүүлсэн секиваки тэр оно фужи ган эрдэн байна. Озкиц ол авах бүрэн боломжтой болж байна. Сумогийн холбооны озкиц ологох дүрмэнд секиваки мө комсуби цолтой бүх гурван башаа дараалан 33 ба түүнээс дээш дав авсан тохиолдолд озкиц цолыг өгдөг байж байгаа. За манай бүхий хувьд сүүлийн хоёр башаат 24 дав аваад байна. Хэрвээ энэ эх харуу башаа буюу 3 дугаар сарын харуу башаад 9 болон түүнээс дээш дав чадах юм бол эргүүлээ төр озкиц ол авах тийм боломжтой болж байгаа юм байна. А ган эрдэнэ мэн өмнө нь Озокий буу арслан цолтой байсан. За тэгээд бертэл гимтлийн улмаас болоод энэ цол хураалгасан байж байгаа. Өөрөд тэгээд хоёр бертлээс бертлийн эдгэстэй дараа хоёр жилийн дотор Озокий цолыг эргүүлэн авнаа гэж бодож байсан. Одоо үнийг бийлүүлэхэд их ойртлоо. Ирх бошоод масан барилдж цоло эргүүлэн авахыг бол хичээнэ. Одоо хойс суух ирэхгүй болсон. А хэрвээ бүтлгүүтөл дахиад бүх зүйлийг ихнес нэхлэх А хэрэгтэй болно гэж шивүүлгийн баг хорол дээр хэлсэн байж байгаа. А Трэно Фужигийн үед 2015 онд Нацуу баашаа төрүүлээд ОЗК-ийг цол их хүртсэн. За тэгээд ОЗК-ийг цоло бол хамгаалаад гайхалтай сайн барилтнуудыг үзүүлж байгаад харамсалтай нь 2017 оны дээр Нагаюу баашаагаас эхлэн өвдгэндөө хүнд бэртэл авсан. За тэгээд олмаар хоёр өвдгэндээ хагалгаа хийсэн. За мөн Бөөрийн цоло Нээ мис ажилбарт орсон гэт ингээд удаан хугацаанд сумогийнхоо дэвжэнт гарч барилтхгүйгоос болоод түүний нөө чансаа банзуки буюу чансаа доошоо буугаад сумогийн одоо 6 зинданаас доороос хойрт бичигдэж тэр жонидон жонидон зиндаа хүртэл чансаа буурсан байжгаа өмнөх түүхүүдийг хараад байхад озки цалтай буюу том цалтай байсан хүн хизэж тэгж доошоо очиж очиод буцаж эргэж ирэлт барилдтгүй юм байна л да за би болик гэж зодог тайртам юм гэтэл мана тэр өнө фүжи ган эрдэн бол гайхалтай тэр төвчээрийг А тэр Монгол хүнд байх теэр эрд зургийг харуулж эргэн гэрж барилцаар хагаад одоо энэ эргээд тэр, тэр Оски химэгтэр том цоло авах уутал маш арайхан ирээд байна. Одоо энэ 3 сарын хару боошоод 9 болон түүнээс дээш тах юм бол энэ цоло бас эргүүлэн авах юм боломжтой болж байгаа юм байна. За тэгвэл мөн энэ сарын баашоод Ассескру дашнын дэ Ассошёро аврахтай хамттай нь үсгэ барилддаг усн дашнын маань бас оёкато буюу цц тэр ццээр ингэж шүүхчээр сухах болж байгаа юм байна. Ийм энэ бас мэдээллүүдийн сумагийн мэдээлэлд бас нэмэт үргэж гэж бодлоо. За тэгэхээр өнгөрөгч 7 хоногийн ажлын өдрүүдэд NB эргин тойронд бас гал гарсан гойгой тохиолдолд болсон. 5 өдрийн тохиолдыг бас онцلو үргэн, найруулгач маань яг одоо танд бүтэн дүрссээр н тухайн тохиолдлын recap буюу таймэг яг одоо үзүүлнэ. Тэгэхээр юу нь бол даваа гарагийн тохиолдуудаас би нэг тохиолдыг онцлсан. Яг хараггүй онцлогч ёстой даруйлт энэ бол Meloki Bugs болон Ласанчлаас клиперс багийн тогтолцол давагаргийн өглөө бол улс мэж байгаа. За энэ тогтолцоонд Кавайлиноорт оролцсон Кавайлиноортын өвдний тогтолцолд оролцохдоо 25 оноо авсан. Аа за тэгэд Пол Жоржийн өвдний тогтолцолд 16 оноо авсан. Аа Сержи Бак 15. За Уиллиямс 14. Маркус Моррис 11 гэсэн оноонуудыг тус бүр авсан байж байгаа. За тэгэд гисэн ч а уу дорн төсийн хамгийн шилдэг баг Милоке бакс баг юм үрдүн статистикийг гарт гаргаж товлсон ч гэсэн одоо ингээд тажигдсан байж байгаа. За тоглолтын 3 дугаар үеийн дунд хэсгээс харагдаж байна. А ер нь бол 65-70 гэсэн харьцаатайгаар хоёр баг тавхан бөмбөний зөрөттэй бол тоглож байсан. За тэгээд а 73 73 болж 3 дугаарын төгсгөлд бол тэнцэж ирсэн кавалинортын хүчтэй тохолт дөнгөсөө харагдад өнгөрлөө. Ер нь бол Transformers Men гэд хэлчмээр э их л хаттай, бяттай, бяртай, сарвуутай бүхэл юмтай товлогчул яг кавалинорт ямс анту ту комбогийн зубац төр хийж байгаа хаалтыг харж байна. Тэгээд ер нь энэ товлолтод бол А энэ санд түү компаас тоглохдоо 36 оноо авч, цохоог төшхөө тоглолтыг үзүүлсэн 36. Грис Милтний хувьд бол 19 оноогоор тус өргсөн. За Бруклоп 10 оноо, Дэвенчинзо 11 оноогоор тус өргөж, улмаар дөрөвдүгүйн төвсгөлийн 2 минутыг найруулагч маарулж байна. Энэ тоглолтод бол өвн эргээд ирсэн байсан боловч. Крипсус эргэж ирсэн байх тийм эргэж ирсэн байсан боловч одоо энэ ч аара дараа шийдтгэхгүй юм. Учир нь а яг ингээд өсөрдсөн байхад дээшээ явцсан байхад түүний хамгаалагч тоглоход лигт юу н хэцүүдээ Энтони Дэвис а л зогсоож магадгүй юм за тэгээ буснаас юу н хэцүү за энэ шидэлтийн кавалиноорт бол алдсан байж байгаа за тэгээд эргээд а төтөнд боломж байсан гээ холмар 103 а 105 100 гэр цатай лосанчлас глиберс багийг мелоки бакс буулгаж авсан юм тоглолт боллоо за дараагийн онцлог тоглолт бол Мөнх гориг өглөө болсон тоглолт. Энэ бол Denver Nuggets болон Chicago Bulls багийн тоглолт ба. Тоглолт хоёр дахь өдөрөө л өглөө бол болж өндөрлөө. За тэгэхээр энэ тоглолтод бол Chicago Bulls багаас Zach LaVine 23 оногоор багад хэргуйлсэн. За Denver Nuggets багаас Nikola Jokic Joker 39 он авч багад хэргуйлсэн. За тоглолтын дүрсвчилгийн 1 дүгээр үеийг харуулж байгаа. 1 дүгээр үеийн 5 минутанд За Клавни дээр Йокич хийж байгаа хаалтыг харуул чинь. Тэгээд ер нь бол аа энэ хоёр багийн тулааны яагаад омцсон бэ гэвэл залуухан нэг ялангуяа түрүү яарсанчлан аа За Клавниний хувьд бол багаж хийж явж байгаа. Багаж хийрэй сайн тоглож байгаа энэ тоглолт. Нэг ялангуяа яг сүлийн мөчөд яг хэрхэн яаж өрнөх үү, яах нь үгэд статистик тоо баримт энд бүхнээс нь бас дурдъя. Тэгээд аа энэ тоглолтыг ингээд рекап ин үзэд байж хаах Yern bol Chicago Bulls баг бас л анман утсан. Тогтолтын сүүлийн мөчд бол баг илүү гарц авчээ. Одоо энэ ч ингээд харж авах 4-р үеийн 3-р минутанд ер нь бол тэрвэлцэн явж яхад түрүүний шидэлтийг Jamal Murray хийсэн. Ахаа зөрөөд Jokic-д амжилттайг өгөөд заавалмар Jokic цагрын дээрээс тавтлоод эргээ Дэнвэр ингээд тоглолтын хошууч ирсэн. За тэгээд улмаар эргээд хариугаа бас барьж чадаад барьж ирсэн боловч тоглолтын цаг ер нь хангалт байсан. Сүүлийн мөчд жокер бас доороос сайн шидэлтийг эцэн зэгийг тавьснаар улмаар денүр нагдсаг бол ялтыг байгуулж чикаго бульсвагийг бол буулгаж авсан байж байгаа. За тэгээд ер нь тоглолтуудыг ингээд харж яхад Дэндөр нагиц багийн хувьд бол нэг ялангуяа одоо энэ жилийн хувьд нодингийн дэндөр яач вэ гэдэг нөхцөл mm -hmm. байдал харагдаад байна. Гари Харрис, Тори Креаг зэргээний тоглолтууд бас төдөлдөн болж өгөхгүй байх гээд mm -hmm. тийм. Энэ жилийн хувьд бол одоо Плопын гаднал явагдаж штэ дэндөр дэндэрийн хувьд. Тэгэхээр ямар нэгэн байдлаар Плопт орхийн тулд яхаар гоо үүргийн тоглогчд дан ганц Джамал Мүүрэ, Йокч хоёр багач ирээд явагдах бош. Энэ тоглолтод бол на хоёр өдөр өглөө болсон тоглолтод бол Никола Йокичиийн хувьд бол 39 оноо авч, Джамал Мүрэ 24 оноо авсан. За, Майкл Портер Жуниорийн хувьд 17 оноо, Вил Бартны хувьд бол 14 оноо авч тоглолчдыг тэргүүлснэр. Чикаго Булс баг уулгаж авсан. Тэгээд ер нь Денвер Наггетс баг нодн бол их ширүү өрсөлдөөнөө үзүүлж ирсэн шүү дээ. Талбай дээрч тэгээд Билловч гэсэн нилээ гайгүй формтой орсон. За тэгээд тэгтэл энэ жилийн хувьд ингээд бас нэг жоох моёваад байгаа н ялгаагүй нэг төрөл хэлсэн ч тэл үүргийн тоглогчд бас үүргээ гүйцэтгэж чадахгүй н ин mm -hmm. mm -hmm. ялангуяа пол милсак милсап гэдэг нэг тоглогч байх хэв щи тэг тоглогч дээ яг хайч ч үр сүлтэ ингээд сургагд олчлаа шв те тэгэхээр энэ бүхэн өөрөө mm -hmm. бас нэг энэ багийн амжилтанд нөлөөлөед байгааan болов уу гэж харагдаад байна л та те тэгээд одоо <coughs> багууд <coughs> 35-аас <coughs> 36 <coughs> 37 тоглолтууд хийгээд байна за тэгээд ингээд үснэгтийг харах юм бол а вестерн конференцыг юта жас баг олоо 27 хоорт 9 аж гүдэлттэйгээр төрүүлж байгаа нь тэдний араас финикс санс лосанжл лекрис лосанжл клиперс а портленд блейзерс гэсэн багууд бол удаалж байгаа. За, эстерн конференцыг болохоор филадельфиа 76ers клуб 36 тоогоор тийж 24 хоорт та 10 12 аж гүдэлттэйгээр хүснэгтээ төрүүлж байгаа нь тэдний араас бруклин нэтс, милуоки бакс, бостон селтикс, нью-йорк никс, майами хит гэсэн багууд бол удаалж байгаа юм байна. За тэгэд гуравдугаар өдрийн тоглолтуудыг ингээд харах юм бол гуравдугаар өдрийн маш олон товлог болж өнгөрсөн. Энд дондаас Төрів ярьсанчлан Phoenix Sans болон Los Angeles Lakers-ийн товлогтуудыг онцлсон. Онцлон бас яри. За тэгэд энэ товлогт юу нь бол Los Angeles Lakers-ийн хойд бас жоохон бэртлэгэмтлийг асуудал. Нин ялангуяа Энтони Дэвис товлогтуудын өндөөд байгаа. Энэ бүх нөхцөл байдлуудаас ингээд дүгнэж хэлэхэд юу нь бол а жохон хэцүү байгаа даа нэг ялангуяа үүргийн тоглогчд хими нэрлэгдэж байгаа шинээр авсан тоглогчд маань гүйцэтгэлийг гүйцэтгэл маш таар өн одоо жишээлх юм бол энэ 3-р өдөр болсон тоглолтод Уэсли Майтерс 22 минут 43 минут тогло 22 минут 43 секунд тоглохдоо ямар ч гол аваагүй байгаа хэвгүй за тэгээд дээрэс нь ингээд хайх юм бол эн бахт нодн клиберс баг сайн тогложсэн Монтрэс Харл гээд тэгэхэд 6 оноо авсан тий Либрон Джеймсын хувьд л яг ингээд даарай дөрөнгө ингээд тоглох юм бол бас тоглож чадна гэдгийг харуулж би бага шүү гэдгийг хаан хэвэрэн шүү гэдгийг харуулчихсан 38 оноо авч авсан бол ТХТ буюу талны хордн такерын хувьд 16 оноо авсан за Дэн шийн хувьд 17 нь авсан гэд э энэ тоглолтонд Лос Анжелес Лекерс багийн хувьд иймэрхүү оноонуудыг авлаа. Тэгэд ер нь бол нөгөө талаас түрүүлжсэн одоо 3 дугаар яг энэ хэсэгт энэ хэсгээс жоохон хоошоо юм байна. Жоохон хоошоо явжгаад Дем Бөөкер яг энэ хэсэгт аа техникийн алдаа аваад 2 дахь техникийн алдаагаа аваад улмаар талбайгаас хөөгдсөн. За тэгээд талбайгаас хөөгдсөн эсрэг багийнханд нэг ялангуяа Крис-ийнхэнд том боломж болж ирхлөө гэж харж исэн боловч ч онооны зөрөөг арилгах чадахгүй явсаар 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 эцсээ аа 104 114 хайцатай Phoenix Suns ба uh, De Bron جيمсээр өдөрдүүлсэн Lex багийг талбай дээр нь буулгаж авсан. За энэ тоглолтод uh, Phoenix Suns баас uh, сайн тоглолтын товлогчтой дууртах юм бол Darius Harris. Удаах хуцаанд бас талбай дээр гараагүй сайн тоглолтыг бас хийж ядахгүйсэн. Darius Harris-ийн хувьд бол 21 он авсан. За 21 он авч Phoenix Suns багийн ихнийг тэргүүлсэн бол 17 17 оноогоор андра 8-ын дем букер ноо дем букери хүрд бол 3 уу 3 ууийн 3 дугаар ууийн ер нь бол нэг 7 8 цаг минутнаас л ер нь ятсан. А тогтлоноос хөөгдсөн. Тэгээд Майкл Брейдсийн хувьд бол энэ үед л их онцгой тоглож байгаа. Тэгээд энэ жилийн хувьд төрөн ярсэнчлэн хэрвээ бэрхшээлтэй асуудал тэгээд Крис Поллийн бэрхшээлтэй асуудал эргээд багийн бусад үүргийн тоглогчд нэг ялангуяа Майкл Брейжс байна. Макс пэрцэн хэд л энэ жилэл их онцгой тавилтэй үзүүлж байгаа. За нөгөө талда Дендра эйтэн ч гэсэн байна. Эйтэн бол дараагийн түрүү сонголтуудын нэг. Тэгтэл бас төв дүндээ бас нэг онцгор чадахгүй байх. Шийдэлт муутай. За дан ганц одоо орчин цагийн сагсан бөмбөкт дан ганц дор изэрхээс гадна дундын шийдэлт болон горын шугамны шийдэлтийг шиддэг байх нь өөрөд тухайн тамирчны давуу тал болч байгаа төгтөл Дендра эйтний хөвд бол одоо бас <coughs> Аа их баг шидчих юм. Аа баг шидхийн хэрээр заа тэгэл ер нь бол багийн өргөөрөлт их тааруу бага нь харагдаад байна. За тэгээ нөгөө талдаа болохоор Lepkis bug бол мэдээж энэ жил аврагын төлөө өвсөлтөх хэмжээнд бол ярагдах уу ярагдах багуудын нэг. Гэхдээ тэдний цуглуулсан үргийн тоглолцочд нэг ялангуяа Jared Dudley гэж нөхөр одоо яг юу хийж явуул, яаж нээж юм тээ. За тэгээ дээрэс нь түрүү ярсэнчлэн Wesley Matthews, Ben Dennis Shrove түр байна. Shrove-ийн хувьд бол сайн тохиолдьийг үзүүлээд байгаа хэдий ч хэтлэгмтлийн асуудал болсон тохиолдолд сайн нэг хэсэг тохиолдуудыг өнгөлөө. За нөгөө талда KCP бас нодон бол Pleopt баг ялталтанд хүргэсэн гэд хэлчихч болохгүй хэт хэт хэтлтийг хийж бага аварга авах тодорхой хэмжээнд өөрийнхөө өрөглөлт тус теми хүрсэн KCP-ийн хувьд бол энэ жилийн хувьд бас ойрхон жоохон таарах яваад байна. За Kyle Cosmog-ийн хувьд бас сайн тоглож чадхгүй байгаа юм. Тэгээд энэ багийн бертлэх юмкли асуудал нэг юм л гоё. Интернэт дэвсень бертлэх асуудал бас лосос, лекерс багийн хожигдлолд бас нөлөөлөд байна уу гэсэн юм тамгууд бас байгаа юм. Гэхдээ бертлэх юмкли асуудал эргээд бас гайгүй болч үз Лекс эргээд бас хүснэгтийн дээшээ мацсах юм боломж бас байгаа харагдал л юм тийм. Лекс-ийн хувьд Лигийн эх сулийн 10 тоглолтонд 3 хожиж 7 хожигдсан байна. За эсэргээрээ Phoenix Suns-ийн хувьд бол 8 тоглолтонд хожиж 2 хожигдсан гэсэн а бадилдаг үйлдэлтэй үү гэж байна тийм үү? За тэгээд дараагийн нэг онцлог тоглолт бол яаг харъггүй а түрэн хэлж гисэн Ютач Ааз болон Плидалпи 76 багийн тоглолт бол дөрөвт гээ өглөө буюу өчигдөр өглөө болж өнгөрсөн хоёр өрөндөл дөрөнд үсээ тэргүүлж яваа хоёр багийн тулаан Доновн Митчл болон Бенсеменс Джойли би дээр өдрөд болсон 76 таа бол тулсан за 76 Багийн хувьд бол ер нь бол оноогоор жоохон тотол яваадсан. За тоглолтын 3 дугаар үеийн 4-р минутыг харуулж байна. За энэ хэсэгт бол дономын мөчлөлт дохчихогод хэдийгэр дохчих чадаагүйч гисэн. Ер нь бол цагихтаа бол бүнгөө хийж чадсан. Алдаатай тийм. Алдаатай байсан тийм. Ийм тотолгойг үл хийсэн. Joyle-ийн биеийн хувьд энэ тоглолтод өнөхөр Айкут Айкут сайтэ тоглолсон гэдгийг хэлж чи болно. Учрыг үгүй бил тэр баанг ингэ шахаж орж исэн. Баанг шахаж орж, баанг доороос оноо авч исэн бол 109 109уулаа тэнцсэн байгаа. За яг энэ мөчд доно он мичил өөрөө дайрч ороод оноо алдаад Рудигбер түүнийг нь оноо олгодук. За тэгээ үүний араас 115 118 байгаа. За яг энэ хэсэг дээр би бүр онцлох гээд байгаа. Бүр Джо Энгли одос, Англисын одос маш ухаалаг. Одоо энэ ч баанг шахаж исэн болвол яг рефлексээр шахаад орох магадл хөндрөхгүй. Тэгтэл шууд гурван шугамны гадна гараад а оног тэнцүүлээд улмаар дараад нь মাইконли шидэлтэй алтсанаар нэмэлт цагт тоглож шидэгдтер болсон. За тэгээд хоёр бүсийг тэргүүлж яваа багийн товлтааны нэмэлт цаг тобайсарис болон жойл инбид нар сайн тохиолтыг үзүүлснээр улмаар пили энэ тоглолтод бас ялтыг байгуулж дором төвсийн үсийг тэргүүлж яваа, Pledil Pledolpi 76 баг. А 123 331 харьцаатаагаар. Евтаж аз багийг бол буулгавсан. За энэ ч бас нэг эргэлзээтэй үйл явдал болсон. Доор Embit-ийг товтлож байх үед алдаа үйлсэн. Энэ алдаа энэ бүхнийг ягдцууцаад ер нь бол доном мүчлэний хөвд бассаа. Техник алдаа аваад тоглөлтийн сүйлийн мөчид талбайг чөлөөлсөн. Тэгээд ийм үйл явдал болсон. Joyl-ийн бидний хөвд бол 40 оноо, 19 самбар. Дномын мүчлэний хөвд 33 оноо авсан. Ийм тохиолдол бас өндөрлөлөө. За тэгээд ер нь хоёр бүсийн шилдгүүдийн тулааныг ингээд харж байхад нэг ялангуяа энэ дээр онцлох ёстой нэг тоглолтогч үл яахаарахгүй төвийн тоглолчдын байраллт хин шилдгүүе гэдэг дээр бол их ялгарлыг бол харуулж чадлаа. Joyle-ийн биди хувьд бол ямар ч багийн төвийн тоглолч өөдөө сайн тоглож чадна, шахаж чадна гэдгээ бол энэ тоглолтод бол үзүүлж чадлаа. Rudy Gobert-ийн хувьд бол энэ тоглолтод 12 оноо. За 9 самбарыг авсан. За Joyline бидии хүд бол 40 оноо 19 самбар авсан. Ийм өнөглөх уялтдаг бол төвийн тоглолтогч сайтай гэж хэлэгддэг Юта Джаз багийн эсрэг Руди Гобери эсрэг ийм тоглолтыг үзүүллээ. Руди Гобери хүүд бол хамгаалагч тоглолчийн шагналыг хүртсэн. За тэгээд эрээс нь төв дундаа сайн тоглолтыг үзүүлдэг өөрөө сайн хамгаалагч аа түүд үн дэвс төдийл нэг тийм мод орохгүй тийм тоглолчд тийм үл яг хараа 3 үүдэг бэр тэгтэл түүний эсрэг 40 он аваад 19 самбарыг авсан байна. За тэгэхээр Joyle-ийн бидний хөвд бол энэ жил бол Philly бас тутааргүй үздэй шүү гэдгээ харууллаа. За тэгэд Philly-ийн 76 багийн хөвд бол үүргийн тоглолчдоор өөрийнхөө байршлуудыг бас зузаатгах чадсан нэг ялангуяа нодон даалсаас авчирсан тоглолчд болох Seth Curry бол энэ ч бол яхарггүй дуурдаг гэж гурын шилтлтийн хуваараа л ихт дээгүүр бичигчин гэдэг гэдгээс өгсүүлээл ер нь бол үүргийн тоглогчд нь дэн лекста хамт авраг авсан дэни гэрүүн байна. За тэгэл дуай тавард байна те. Ин бүх тоглогчдыг ингэж харах юм бол дуай тавардын хувьд бол энэ тоглолтод 12 оноо дөрөв санбар авсан байх жишээ нэ тэгэхээр ингээл а Пли бол ер нь бол аваргын төлөө бас үзнэ. Бүсийн аваргын төлөө цаашаа цаашлаад НБ аваргын төлөө бас үзнэ гэдэг мэдэгдлийгөө хийсэн бас нэг тийм томоохон тоглолт боллоо гэж хэлж болохоор. Евтажаз багийн хувьд бол ер нь сүүлийн тоглолтуудаа бол нэг сайн тоглолтуудыг үзүүлж байгаа амжилт нь их өндөр байгаа. Лигий хожлийн харьцаagara бол тэргуулж байгаа. Тэгээд эрт тэр ч удааараа энэ өчигдөр өглөөний болтой энэ тоглолт бол их онцлохоор сайхан тоглолт байлаа гэж хэлж болох юм хац зүгөөс харж байна. За тэгээд хамгийн сүүлд онцлох нэг тоглолтыг бас үнгийн хамгийн сүүлд нь онцлох тоглолт бол яг хар өнө өглөө болсон Клиберс болон Машинтан багийн тоглолт байлаа. За энэ тоглолтод бол Cavalier-т 22 оноо авсан, Bradley Bill-ийн хувьд бол 33 оноо авсан. За Zubats-ийн хувьд 13 самбар, Westbrook-ий 9 дамжуулалт өгсөн. За нөгөө талаас самбриг Нуутлацсан тоглолтын дүрс бичлэг рүү ороя. Яг сүүлийн мөчд 98 96 байсан. Киберсаа хойд баг зэрэг ин давмгайлттай дөрөвдгээр уурьлөө орсон дөрөвдүгээр сүүлийн мөчд Westbrokin товтлогооноо. За тэгээд дээрэснээ Бредли Бейлийн товтлогооноо энэ бүхэн бол онооны харьцаг бүр тэргүүлээ 4 оноогоор тэргүүлсэн явж байна. Тоглолтын сүүлийн мөчд Kawali North бүхтэй явж исэн 18 секунд туу байсан. Kawai шидээд а 15 16 болж нэг ихэнх бөмбөгийн зөрөттэй болжсоолмаар алдааны товлтыг тэмс брайнд хідсэн боловч хідэлтэд алдсан. Улмаар самбраасаа авах чадлалгүйгээр завсралах ч ус байхгүйсэн. За ингээд Вашингтон нийслэл хотын баг өөрийнхөө талбай дээр клиперсийг буулгаж авсан. Энэ товлт бас болж өндөрлөө. Тэгээд ер нь бол Вашингтон визардсын хувьд да нийсл хотын шидтэнгүүдийн хувьд бол уйлрыг бас тэмцээхэд ихлүүлж чадахгүй байгаа те нөгөө таа бол брэди бил бас надад туслах тоглогч хэрэгтэй байх гэсэн мэдээгдлүүдийг хийсэн ойлшорлын солилцооны нэмийн цонхгүй янз бүрийн юмнууд бас яргадалаа нэ тээ энэ бүхний эцрт ер нь бол бас нэг эвэ олоод бас нэг сэлгэгийн сайхан зузаатахад ингээд явчвал нийсл хотын багийнхаан ямар ч багийн эсрэг бас тоглож чаддаг гэдэг энэ удирлын тоглолтууд бас хэд дэх удаа харуулал амжлаа тий. Every Bradley Bradley Bill-ийн хувьд бүгдний тоглолөгчдийн гараанд бас сонгогдлоо гэж тий. А бас чамлагрууг амжилтуудыг бас үзүүлсэн иймэрхүү өдрүүд бас болж өнгөрлөө. За тэгээд 5 өдрийн 5 тоглолтыг онцолдог. 5 дахь тоглолт бол өнөөхний тоглолт байлаа. За нэгтрүүлэх ха өльтсөн хугацаанд хөлбөмбөгийн мэдээлүүдэд хөргий. За тэгээд А манай Монголын үндэсний шөвшө баг хилийн дэс салхасан байна. За тэгээд 2022 оны дэлхийн аврах шалгуурлах тэмцээн, 2023 оны Азийн аврах шалгуурлах тэмцээний урд талын шатны F хэсэгт манай шөвшө багийнхан Япон, Кыргыз, Тажикстан, Маймар 5 судалтаа нэг хэсэгт багтсан байна. За тэгээд шөвшө багийнхан маань хэдхэн хоногийн өмнөө хилийн чандерг зарьсан байж байгаа. За шгшөг мөн 3 дугаар сарын 23-ны хүртэл Турк улсад за бэлтгэлээ базааж боод 3 дугаар сарын 25-нд Тажикстантай, 3 дугаар сарын 30-нд Японы шгшээ багтай тус тус тоглолтууд эгэж их орон дээр ирэх юм байна. За дараагийн мэдээл аваргуудын лигийн мэдээлэл нь аваргуудын Европ үйлдвэргийн халбооны хамгийн нэрвүндтэй хамгийн том тэмцээн болох аваргуудын лигийн 2020-21 оны үдлэрлийн хасагдах шатны шүүгийн 16-гийн эхний тулаанууд боллоод өнгөрсөн байна. За энийг бол манай холбоогч сонирхч залуучууд мэн а масса мэдчихээ. За тэгвэл хариу тоглолтууд ирэх 7 хоногийн одоо амралтын ажлын өдрүүдээр болох гэж байна. За ихний тоглолтод Портод талба дараа хоцотсон Ювентус Ювентус клуб талба дараа Порто клубыг хүлээж авах гэж байна. За Бороса Дортмунд клуб Севילה 3-2-оор хоцсон бол одоо эсэргээр өөрийнхөө талба дараа Севילה клубыг хүлээж авах гэж байна. За дөрөвдүгийн шөн Ливерпул клуб талба дараа Лейпциг хүлээж аван. За энэ хоёр баг ихний толт Ливерпул клуб Германы баг их хөдөөгөр 2-2-оор хоцсон боловч Энэ хоёр багийн одоо харилцаа холболт маш чухал болно. Ягаад би ингэж хэлж байгааг бол Ливерпул клуб болон Лайпцигийн лигт өрүүлж байгаа тоглолтууд нь тэнгэр газар шиг өөр байна. Жишээ нь Ливерпул сүүлийн 5 тоглолтын Премьер Лиг дэсэн сүүлийн 5 тоглолтонд 4 хожигдчих, 1 л хожлог авсан байгаад Лайпциг бол лигтээ бол 5-5 одцсан энэ супер баромтойгоор. Тийм. Сайхан Челсидтэй тулхтаас нэгтгээр очж өгчлөө. Ливерпулийн хувьд бол бас жоохон ингээд энэ удирлыг бас хайчуу гэж харагдаад байна. Гэтэ шилдэг орфтаахын төлөө бас үүсэх л багтай тийм. Тэгээд тэдний хувьд одоо АВ ургийн лиг дээр хэрвээ сайн тоглоод шашаа явах юм бол боломжтой байгаа. За тэгээд Европ лигийн бас мөн шүвгийн 16-гийн тулаанууд бол их 7 хоногийн амралтын ажлын өдрүүдээр явагдана. За эндээс бол хамгийн онцлог тоболсоор Английн Manchester United болон Италийн Сериягийн AC Milan клубууд бол энэ Европ лигийн 16-гийн хасахт их шатны дотор нь уулзра таарсан байна. Хоёр клуб бол А тост тосхийн лигд бол маш тийм давгуу тоглолтыг үзүүлж байгаа. Өвснэгтийн хоёулаа хоёрдугаар барьт бичигдчихэж байгаа багуудын удагийн Европа лигийн шүгин 16-д бас таарсан байна. За тэгээд Испани Ла лигийн 25 дахь тойргийн тоглолтууд өнгөрсөн байна. За энэ тойргийн тоглолт дараах байдлаар Атлетико Мадрид клуб 58 оноотой. За түүний ард нь Барселонагийн Real Madrid клуб 53 оноотой 5 онооны зөрүүтэй бичигдчихвэн. За одоо энэ амралтын өдөр Тарихта, эраал, хаэ, дэр, а 24 дахь өдөр Madrid-ийн хоёр баг хоорондоо тулгах гэж байна. Atletico Madrid болон Real Madrid Club-ийн хоорондох аа сонирхолтой байгаа гарсн тулаан болон. За mm энэ тоглолтын дээр аа хэрвээ Atletico Madrid -hmm. баг хожигдох юм бол аа оноогоор бол нэлийн орточ ирнэ. 2 онооны зөрүүтэй бол. 2-3 хоногийн өмнө 10 оноогоор аа хол байсан клуб маань ерөнхийдөө бас баригдаад эхэлж чана. Тэдний хувьд Atletico Madrid юг дийвэн сүүлийн 5 лигийнхаа 5 тоглолтод хоёр тэнцэж нэг хожигдж хоёр хоцсон бол сэргээрэ бас баслоноолон реал мадрид клубуд улс үйлийн таван тоглолтод бол 4-4 хожиж нэг хожигдсан гэсэн сайн тоглолтыг үзүүлснээр энэ онооны зөрүүг ойртлуулаад байна. За тэгээд энэ ним гаригт одоо хоёр хоногийн дараа болох ч Мадридын толоонд хэрвээ А энэ хоёр клуб аль нь бас хоцхон. Ла лигийн бас төрөнд бол үнэхээр бас нөлөөлөх тоглолтууд болно. Аа. За тэгвэл Франсийн лиг 1-ийн 28 дахь тойргийн тоглолтууд бас явагдаад өнгөрсөн байна. За 10 тойргийн дараа одоо энэ Франсийн лиг 1 бол өндөрлөх гэж байна. За яг ингээд 28 дахь тойргийн дараах байдлаар Lille клуб 62 оноотой хүснэгтд дэрвэлж байгаа л а тэдний араас 60 ба 59 оноотойгоор Paris Saint-Germain, Lyon клубууд бас маш ихэн өсөлтөж байна. Аа энэ жилийн Франсын лиг бас лиг нэг бас сонирхолтой болж байна. Өмнөх жилүүдэд бол PSG бол тасархаа ерөнхийдөө хол урагшиллыг дуусгадаг байсан бол энэ жил бол одоо яг 28 дугаар дараах төргийн дараах байдлаар 62 60 оноотой хөснөгтийн 2 дугаар байранд бас бичигдэж байна. Тэгэхээр энэ хэрээрээ бас лигийг сонирхолтой болгож байна. За мөн өнгөрсөн өдрүүдэд Английн Премьер лигийн А 26 дахь тойргийн тоглолтууд бол нөхн тоглолтууд болж өнгөрлөө. За тэгээд энэ тоглолтын дараах байдлуудаар бол Манчестер Сити клуб 65 оноотой, Арда Ява Манчестер Юнайтед клубаас 14 онооны а тасарха оллыгийг тэргүүлэт ихлээ. Дэдний хөвд болохоор бүх тэмцээнийг оруулаад сүүлийн 28-р тоглолтондо хожигдоогүй цуврал үргэлжлүүлжилж байна. За энэ 28 тоглолтынхоо 25-д нь хожиж 3 тоглолтод нь бол тэнцсэн байна. За тэгээд энэ 28 хожигдоогүй тоглолтынх нь сүүлийн 21-р тоглолтод дандаа хажил хожил байгуулалт байгаа юм байна. Үүрээс 21-р тоглолт Мажистер Сити Клуб Амаргоудын лиг. За тэгээд Английн дотоодын лигүүдтэй нэгт хажигдталгуу юу явж гинээ гэсэн гахалтай амжилтыг үзүүлээд төрж байна. За өнгөрсөн амралтын өдрүүдээр болсон тоглолтуудд сахаг бол Тоттенхэм Клуб хоёр тоглолтыг хийж хоёланд нь хожил байгуулсан байж байгаа. Тоттенхэм Клуб аа Премьер лиг клубийн Премьер лиг клубиг талбай дээр хүлээж авч дөрөлтэйг за тэгээд мөнгөрсөн шинэ ফুল тайм талбай дээр нэгтгэр хоцсон байж байгаа. За энэ тоглолтонд хаалганда гол алдаагүйгээр Тоттенхмийн хаалгач Хүгэл Лорис одоо 100 дахь удаага хаалгаа хорыг мнала гэсэн тэр бас нэгэн байхлаа статистик үзүүлээд ингээд 100тнууд игнэнд орж ирсэн байна. Аа Премьер лигд бол маш цөөхөн тоглолтын 100 буюу тэнэс дэшуда хаалгаа хорыг мсан гэсэн ус зүлттэй байдгийн байна. Энэ одоо жиг сатлуу Тоттенхм клубийн хамгаалагч хүүгэл орис орж ирсэн байна. За тэгээд өнгөрсөн фэмэрлигийн ягтсан тоглолтууд дээр сонирхолтой тоглолтууд гэвэл за Манчестер Сити клуби гайхалтай тоглолтыг үзүүлж байна гэж хэлсэн. Тэднийуд Вест Хэммиг 2-1-ээр Волурамптон клубыг 4-1 хацаатайгаар бол тус тус хоцсон бол за Манчестер Юнайтед уг нь Сититэй ойрхон байсан боловч ингээд хоёр тоглолтод Сити хожод эсэргээр Манчестер Юнайтед клуб хоёр тоглолт тэнцэлээ. Челситтэй тэгтэгэр Кристал Палас клувт мөн тэгтэгэр тэнцэлээ. За тэгээд Хүснэгтийг харах юм бол Ливерпул клуб бол бүр нэлээд доошо унаад ирсэн, доллараар ураад ирсэн байж байгаа. Тэдний өнгөрсөн шинэ Челси клубтээ тоглоод нэг тигээр хожигдлоо. Тоглолтын 42 дахь минутанд Челси клубийн хагас хамгаалагч Mason Mount царин ганц голыг оруулснаар нэг тигээртэй Челси клуб Ливерпулыг буулгаж авлаа. За энэ хоёр багийн сүүлийн дөрوн тоглолтыг харах юм бол бүх тоглолтонд нь бол Ливерпул илүүрхэд байсан бол тэдний энэ энэ үлдэлт бас нэг жоохон формд таар байгаа. За мөн бэлтгэл гимтлээс болоод нөгөө таар тухайгт өгүүлээд байгаа. Үүнтэй холбоотойгоор бас Челсиг бол талбай дээрээ бол хожиж чадсангүй. Тэгээд сүүлийн дөрوн тоглолт дараалан Ливерпул клуб талбай дээрээ хожигдсон гэсэн им анти статистик хизээш Ливерпул клубын дараалалж ингэж талбай дээрээ хожигдчих жоггүй байна. Энэ үлдэлт бол харамсалтай тийм зүйл бол үзүүлээд байна. Тэгээд Ливерпул клуб 27 ан тоглолтын гарх бодлоор 43 оноотой хүснэгтийн 7 дугаар өрсөлдөж байна. Тэдний хувьд сүүлийн 5 тоглолтынхоо 4-т нь одгцсон гэсэн тааруулттай. За тэгэхээр өнөөдрийн спорт бозааны нвтрлөө Көлмбүг, Сагсан бөмбөг, Сумо зэрэг спортод болжор спортын өртнцөд болж өнгөрч байгаа тоглолтууд тоомөд хүрэглээ. Өнөөдөр лугарын хүрээд жаргаж байна. Өнөөдрийн нвтрлгийг сэтгүүлчдлэг жамрснаа хөтлөгч тайлбарлагч Чимбат Гэрвэл радиогийн найруулгач Мизуунар Гэрвэл радиогийн 1-р студиас танд хүргэлээ. За 2-р өдөрөнд Бөхөдтийн тоглолт болсон байна. Төүний тал араг сонирхолтой сайхан яраа хөөрөв дэлгэсэн. Тим сайхан цагийг бас гаргах. Дараагийн 7-р өдрийн Баасан гарагийн дугаартай хамт угаарай. Дараагийн 7-р өдрийн Баасан гараг хүртэл баяр тай. Гэр бүл ангхам толон найз нөхд. Дасгалжуулагч багш нарын сэтгэл зүрхнэс хин нэгний аль дуртай сайн тамирчин болох гэр анаа ихлдэг. Спортын дүүхэндэх агуулгыг хүртэж олно. Өргөмжлөгдсөн дэлхийн болон Монголын түүхэндэх тамирчид хэрхэн яаж бүтснийг танд спорт бацааны хөтөлөг сонортууллаа. дэ маш ихээр хайрлах ёстой. Үүнээс бүх зүйлийг хамаарна гэсэн бодол эцэг их танд дав мугай байноу. Өдрүүдийн нэгэнд хайрт эдэнд дутагдаж байгаа нь үнэн. Нүн сайн төгөл